чадах. Opera House руу анх удаагаа юу үзэх чадах? Морин уурын хамтлаг ирж байгаа. Чуулга. Чуулганд. Морин уурын чуулга ирж байгаа. Монголоос анх удаагаа тий? Анх удаагаа Opera-д монголчууд тоглолт хийх гэж байна. Манайхаа монголчууд бүгнөрөө л имчлэх юм. Аа. Өөрөө машин талч ёо. Машин талч. Жолооч талч юм аа. Шингээ юм шингээ. Чалаач талсаа. Тэгвчээд трейн суугаад тэгээд Opera House орч мөрөө чуулга үзнэ. Тэгээд трейн дотор бүх айн олон монгол хүмүүс явж байгаа. Тэгээд ингээд Opera House гэсэн чинь амар олон монгол хүмүүс ингээд зэрэг гүн багтах цааж байна. Нэтри яхаас үнс гоё гоё юм үзүүлнэ. За. Та ийм гоё дээлтэй хүмүүс юу гэж байна? Сагын болцсон уу? За мэрэв ч болцсон. Opera House дотор харж үзтий. Юу юм бэ? Opera House чинь хэвисэн ер нь бол баригдчихсэн юм байна. Тэгээд 73 онд баг 14 жилийн дараа баригдаж дууссан. Тэгээд энэ нь одоо заац. Хаяна. Хаяна. Шууд хажуунаас нь. Хаяннаас нь штэрэ. Хаяннаас нь. А тэгээд энэ юу юм бэ лээ? Энэ Opera House чинь 59 онд баригдаад тэгээд 1973 онд баригдаж дуусаа нээлт хийсэн юм лээ. Бараг 14 жил баригдаад Зон сая стратад отороо. Зон мянган сая стратад отороо. Зон сая юу? Ой, 100 мянган сая стратад отороо. А 100 мянган сая. Энэ дайм үнэтэй баригдсан. Ваа! This talented ensemble has entrailed audiences with over 66... Уйлах яг уйлах. Яг уйлахсан ингээд ингээд би бүр уйлсан. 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 Яа яаж уйлсан? Гоё уйлсан. Гоё уйлсан. Гоё уйлсан. Ийм юу нүм нь үзэж байгаагүй гоё яла. Ийм Монгол гоё юм юу? Мөр үнд байгаа юм уу үзэж байгаагүй те. Тий. Плюс нэм коч уйлсан уу? Уйлсан. Гоё уйлсан те. Яг үнэ бүгдээрээ л уйллаа. Хүмүүсийг бас харлаа. Бүгд уйлж байлээ. Одоо нэг уйлчлээ юм уу? Ээж аваагаа саналаа. Батрал саналаа.